Нэг манай нэг хор 7 дугаар хорооны хорооны дарга байсан нэг залуу байсан. Хэзээ, хэдэн онд? Одоо нэг одоогоос нэг 5 6 жилийн өмнө. За. Тэгсэн чинь тэр залуугаас би очиод асуудаг байхгүй юу? Аа. Ингээ хоолны толоонд орох гэсэн юм, амрах гэсэн юм. Боломж байхгүй. Боломж байхгүй л гэдэг байсан. За. Тэгээд нөгөөдөг чинь ажлаасаа халагдах болоод. За. Шалгалт малгалт яваад гэр орноор нь яваад дүү мүүгийнхаар нь явж байгаа таарсан юм байна л да. Карта аваад чиний картыг хороонд Олсон шүү. Хорооны даргын дүүгийнхээс олсон. Өө, ёстой. Тэгсэн чинь өөрийнхөө дүүгийн дүүд өгөөд одоо тий таны хоолны толооныг ашиглуулад явж исэн байна. Ашиглуулаад явж исэн баг шүү дээ. Аваад идсэн байгаа. Хэдэн жил идсэн байгаа шүү. Хэдэн жилээр? Өө. Чи ямар байлаа гэлээ тий. Тэгээд дүүдээ авч өгчөө хэдэн жил. Энэ чи бүр цаана аваагүй хүн байх чинь аймаар байгаа. Тэгээд би нөгөө та болохоор тэгээд хоолны толооноо авъя гэж яваад очихоор л одоо яагаад байдаг байсан? Боломжгүй гээл. Хэр. Боломжгүй. Яана юу боломжгүй.